Америкийн нэгдсэн улстайхан Монгол телевизийн эрхэм үзэгч та бүхэндээ ирүүлэн сайн сайхныг хүсч нэвтрүүлгээ эфирт гарч байгаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээ Монголынхоо цагаан нүмрэгт баатруудын нэг халдварт өвчин судлалын үндэсний төвийн амбулаторийн тасгийн эрхлэгч анагаа ухааны доктор зөвлөх зэргийн эмч Батүлцгийн саруулын амьдрал үлсийг харуулах болно. Удам дамжсан эмч тэрбээр эмч аавынхаа хараахан горилж амжаагүй докторийн зэргийг Оросын холбооны улсын Эрхүү хотод хамгаалснаа аавынхаа хүслийг биелүүлсэн хэмээн бахархаж явдгаа нэвтрүүлгээр ярьсан юм. Та бүхэн халдварт өвчин судлалын үндэсний төвийн саруул эмчтэй манай нэвтрүүлгээр уулзаарай. Өргө найруулгынхаа хүндтэй хоймор халдварт өвчин судлалын үндэсний төвийн амбулаторийн эрхлэгч анагаа ухааны доктор Батүлцгийн саруулыг өрн заллаа. Би 1994 онд анагаа ухааны дээд сургуулийг төгсөөд жил гарны хугацаатаа халдвартын резидентур гэдэг юм нарийн мэрэгшлийн мэрэгсэн сургуульд байдаг. Энийгээ дуусгаад 1996 он 7 сард халдвартын эмчээр ажилд орж исэн. За энэ халдвартын эмчээр ажилд ороход тухайн үеийн баг хамт олон маань, тухайн үеийн тасгийн эмч нар маань намайг би хүн болгож саргуул гэдэг эмчийг би болгоход бас их амжилттай маань да. Багш манаа маань болж эмч нараа дуусгаад таатай байна. За эдгээрээс одоо үнэхээр цэрэн дэлгэр эмч маань, дан эмч маань, за буян шиг эмч маань, оюун бат эмч маань одоо мөн яг би энэ одоо ажилд ороход энэ галсмаа гэдэг эмчийн сайхан эмчийнхэн одоо яг тэгт гарсан жил нь орж исэн. Дуртын эмчийн гол онцлог нь бол нэгдүгээрт халдвартай нөхцөлд ажиллаж байгаа. Хоёрдугаар талаараа халдварт өвчин учраас эмч хүн өөрөө ч өвдөх мэдээж эрсдэл бүх юм халдвартай шүү дээ. Тэгэхээр одоо та ер нь ихэнх нь бол одоо ер нь халдварт өвчин гэхээр л одоо манайх чинь ихэнх нь тойрол явдаг байлаа. Короныг үеэр л харин за халдварт гэж ийм газар байдаг юм байна, хүсүүт гэж ийм газар байдаг юм байна, ийм олон ажилтнтай байна. За ингэж ажилтдаг юм байна гэдэг одоо цагийн мэдээлэлээс ахуулаад бас ингэж хүмүүс таньдаг болсон. Цаг наргүй ерөнхийдөө манай нэмхүү захирал бас хошигнол хилдэг байсан. Ер нь байлдааны маягтай цэргийн хүмүүс шүү дээ гэж. Үнэхээр одоо хагас цэрэгцсэн зохион байгуулалттай юм шиг өдөр одоо шөндөө бол утсаа салгах ямар ч ирэх байхгүй. Хоёрдогт болохоро бүх хүн хинч байсан гэсэн альч талхт ажиллаж байсан гэсэн ямар ч халдвар дээр ажиллаж шүү гэсэн юм одоо дотоод журамтай гарын үсгээ дурддаг бүр. Эмч хүн хүнтэй зөв харьцаж, хүний сэтгэлийн гүнд нэвтрэн орж, хэрэгтэй цагт нь жолоодох авиас ухааныг эзэмших нь нэн чухал. Эмч хүн мэрэгжлийн алдаанаас өөрийгөө хамгаалах хамгийн найдвартай арга бол мэдлэгтэн дээвэрч биеийн тоохгүй, бусдад мэдэмхийрэхгүйгээр хүний үг сонсох явдал. Саруул доктор энэ зарчмыг амьдралын чандлал болгож явдаг юм. Халдвар төвчөн тэр дундаа элэгний өвчлөл газар авсан тохиолдолд амаргүй. Залуу эмэгтэйчүүд хүүхэд тээх төрүүлэх боломжгүй. Хатуу хоригддаг тохиолдол ч олон. Гэсэн ч сарвал эмчийн хувьд бас нэг бахархууштай сайхан зүйл гэвэл хяналтандаа байдаг бүсгүйчүүддээ ээж байх хувь тавиланг нэдлүүлж олон ээжүүдэд үрээ тээж төрүүлэх тийм нандин боломж хайрлаж чадсан ачтан. Санаанд үлдсэн 2-3 тохиолдол байдгийн нэг нь болохоор
элэгний хатуурлал ихэлцээ 28 настай охин хоёр ч удаа төр чадаагүй. Тэгээд үнэхээр одоо эмчээ би одоо төрмөр байна. Яагаад гэвэл одоо та би таны ялтанд байж байгаа л ингээд төрийгээд ингээд одоо бол миний ялтанд их удаж чинь. Тэгээд 4-5 жил ирүүлсэн зэрэг юм ууж байгааг харцангүй элэгний хатуурлаа энгийнчлэн байдал оруулж байгаа. Ингээд ковидын өмнөх нэг хөрх охинтой олсон. Одоо тэгээд Мишель гэдэг нэртэй. Тэгээд автагаа нийлээ саяхан надад нэг юм хөрхэн зураг авчирч бэлгэлсэн байгаа. Тэгээд ийм онцгой ховор тохиолдуудаас байдгаа. Коронавигийн үед болохоор доктор эхний удаа 21 хоног ажиллаад гадаа 14 хоног байдаг байсан бол сүүлдээ 14 хоног ажиллаад ингээд гадуур 14 хоног одоо 10 хоногийн баг ингээд өөрөөсөө салдар авчиг уу гэж тусгаарлагдчих энтэн тусгаарлагч байж байгаа. 7 хоног гэртээ очиод ингээд эргэл ордог ийм үе байсан шүү дээ. Тэгээд тэр үед одоо ажиллаж байхад нэг ховор бас нэг тохиолдол маань одоо яг миний хариуц ажилласан хэсэгт 102 настай ээж 77 настай хүүтэйгээ 68 настайгаа бэртэйгээ орж ирсэн байгаа юм. Тэгээ бас нилээд ийм байдал хүндөвтөр байсан. Нөгөө хүмүүс бас хэн лөө явуулчихгүй гээл бас бид нар бас чармааж ажилласан. Замсгатаа ойлоо талуун интерн буугаад бас өөрөө нэг жоохон ярддаг болоод ирэхээр би яах вэ тэр хүү гэмчил гээд ээж хүний одоо сэтгэл одоо хичнээн ч өндөр настай байсан гэсэн хитэн настай ч байсан гэсэн хүүгээ үнэхээр одоо их сайхан миний л хүү гэж одоо сайн амжил гээд хэлжсэнийг одоо санаанаас мартдаггүй юм. Тэгээд тэр буура нар маань одоо ч сайхан их туу байгаа баха. Өвчтөн чухамдаа итгэл адил хин жаргалаар байнгун даасч эмч сувлэгчийн хоолын өнгөндөх ялимгүй чижир хэлэл эргэл зэгч алдалгүй манаж байдаг улс. Тиймээс эмчээс гарах ухаан сэтгэл зүйн хандлага үгийн өвдөс мэдлэгийн царайтай энэ зэрэг зүйц ухаан шаарддаг гэж гоо. Сарвал доктор завгүй амьдралаараа жаргал хийсэн бүтээлч нэгэн. Тэнхэрч өгөхгүй нэгний төлөө энилж эмчилгээний ярилд энэ бие зүдрээж өвчтөн бүхний сэтгэлийн залуурч байх сан гэж асч дүрлцэж явдаг халуун сэтгэлтэн. Халдвар судлалын эрхлэгч сарвал эмчтэй их баярлж явдгаа илэрхийлж байна. Ямар ч гэсэн хүний хүндлэгийг хүлээж авсан маш сайн ийм эмч гэдгийг би их дээрээс мэдчихсэн. Тэр тусмаа миний эрүүл мэндэл маш хүнд асуудалд орчиход байхад би огт танихгүй хүн энэ хүн дээр очиж байна. 20 жил миний эрүүл мэндийг эмчилж байгаа эмчтэй их талархаж баярлж явдгаа илэрхийлж байна. Тино Пауэр гэдэг имийг насаараа уух юм юм байна гэж надад хэлжсэн. Тэгээд сарвал эмчийнхаа хяналтанд доор 2 жил 7 сар уугаад дахин өргөжлүүлж уух шинжилгээнд хамрагдахад Б вирус маань илрээгүй. Тэгээд би сарвал эмч маань миний шинжилгээг Герман улс руу одоо нарийн шинжилгээнд явуулсан. Тэгэхэд 1000-д нэг тохиолдох одоо Б вирус маань устсан байсан. Тэгээ манай гэр бүл одоо сарвал эмчтэй маш их талархаж явдаг. Миний хувьд бас хүүхэд гарах ер нь бол боломжгүй. Тэгээд ингээд өөр газар очиод үзүүлэхээр чи хүүхэд гаргаж болохгүй гэж дандаа тэгдэг байсан. Сарвал эмч дээр үзүүлээд 19 онд би тэр эмчилгээгээд би 20 онд анхныхаа охиныг өлгөдөж авсан. Аа тэгээд охиныг л гаргах гэж байдгийн. Тэгээд ингээд охиныг манд гэр бүл манд маш том билэг өгсөн. Эмчтэй бол маш их баярлагдав. Бид хоёр бол мэрэгжил нэгт нөхдийн зэрэгцээр багшаагийн холбоотой сарвал маань бол зөвлөх зэргийн эмч хүн байгаа. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд талбартын салбар зөвлөх зэргийн эмч цөөхөн дотоо байдаг. Түүний нэг нь бол сарвал. Сарвал маань зөвлөх зэргийн эмчийн зундаа бөгөөд тэр чансаг бол чадмаг харуулж явдаг эмч. Хамгийн одоо сүүлийн жишээ гэхэд Монгол улсын хэмжээнд хэрэгцсэн элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд бол вирусын шалтгаантай элэгний урвслын оншилгоо эмчилгээ зөвлөгөөг үндсэндээ гардаж бол халдвартын салбраас оролцоод зохион байгуулсан хүмүүс маань сарвал байгаа. За тэгээд сарвал маань бол зөвхөн эмчлэгч эмчийн төдийгөө маш энергэнгүй тийм яс суртахуунтай эмч байж байгаа. Өөрөөр хэл эмчийн энергэнгүй яс суртахууны маш өндөрт өргөж явдаг эмчээ гэж би багшийнхын хувьд бодож явдаг. Хоёр дахь нь сарвал маань судлаач хүн. Халдвартын салбарт халдвартын бүр тэр дундаа эмнэлзэн салбарт анагаахны докторийн зэргийг бас л цөөхөн хүмүүс хамгаалсан байж идэг. За түүний нэг нь сарвал. Сарвал маань ёлом гэдэг өвчний талаар Орсын холбооны улсын Эрхүү хотод анагаахны докторийн зэргийг бол хамгаалсан. За Орсын холбооны улсад орс хэлээр докторийн зэргийг хамгаална гэдэг бол бас тийм чамгүй ажил бол байдаг. Энийн өөрөө сарвалыг юу хэлж байгаа вэ гэхээр маш дайчин, шуурхаа,
нэг ихэлсэн ажил хийсэн хүртэл гүйтдэг чаддаг юм тууштай гэдгийг харуулж байгаа. Мөн манай Монголын халдвартын эмчнэрийн нийгэмлэг гэж байдаг. За энэ нийгэмлэгийн удирдах одоо тэргүүлэгч гишүүдийн нийгэм нь бол саруул бол эмч байгаа. За манай нийгэмлэг бол Монгол улсын хэмжээний халдвартын эмчнэрийнхаа мэрэгжил бусад одоо мэрэгжлийн эмчнэрийн халдварт өвчний талаар мэрэгшүүлэх, сургах үйл ажиллагааг бол өргөн хүрээтэй явуулдаг. За энд бол саруул маань тэргүүлэх үүргээ бол гүйцэтгэж бол ажилладаг. За саруул маань мөн яасан гэхээр эрүүл мэндийн яамны дэрэгдэх мэрэгжлийн салбар зөвлөл гэж байдаг. Халдварт өвчин тархар судлалын мэрэгжлийн салбар зөвлөл. За тэр зөвлөлийн бол гишүүнээр бол ажилладаг. За энэ юу гэж хэлж байгаа юм бэ гэхээр саруул маань мэрэгжлийнхаа хувьд эрдэм судлал, шинж судлаачийнхаа хувьд одоо багшийнхаа хувьд бол Монгол улсын хэмжээний бол зөвлөлийн туслын үйлчлэгийг бол халдварт өвчин бөгөөд тусад салбарт бол гүйцэтгэх чадвартай нэгэн томоохон мэрэгчлэн гэдгийг бол харуулж байгаа юм. Халдварт өвчин судлалын үндэсний төв. Саруул эмчийн хувьд бол зөвлөгөө зааврыг бол маш суугдаг. Эмийн тунг одоо хэрхэн яаж хэрэглэх үү? Хэдийд эмийн уухын хизээр зүзүүлэхийн ямар шинжилгээгээ хэлэх үү? Бүх талын тэр зөвлөгөөг бол өвчтөн үйлчлүүлэгч бүрд маш одоо нухацтай, маш одоо дэлгэрэнгүй тайлбарлаж одоо ингэж өгдөг. Ийм одоо бас их сайхан эмч байгаа маа. Миний хувьд бол саруул доктортой 20 гаруй жил хамтдаа ажиллаж байна. Маш их дайчин, мэрэгчлээ, ур чадвар сайтай, судлаач, доктор ийм хүн гэж тодорхойлох байна. Саруул эмч маш олон одоо оюутнуудыг сургаж байна. Маш олон хүмүүстэд өөрийнхөө мэдсэн мэдлэг одоо ур чадвар одоо бүхнээ зориулж байна. Ганц ч гэсэн юм одоо хүн хилээд өчл энэ бас нэг тухайн хүүхдүүдтэй тухайн оюутнуудаа эмч болгочихоо энэ эмч нартаа одоо тус нэмэр болох болов уу гэж өөрөө ярьж идгийн. 7 хоноос амбулаторын цэгт солигчоор ажиллаад одоо 22 оноос эхлээд ахлахын ажлыг хийж байна. Солигч ахлах. Саруул эмчтэй хамтран ажиллахад амар байдаг. Ингээ хүнд ингээ зөвлөгөө өгч явахд ингээ орчроод ингээ сонсоод цуухаар айгүй их юм мэдэж сурж авдаг байхгүй хажуунаас нь бас зөвлөгөө нь сонсоод. Саруул эмчтэй бол хөдөө орон нутгийн хаанул дүүргийн одоо илгэний хяналтанд байдаг вирустэй хүмүүс одоо шаарлаад гарсан хүмүүс энэ төр хяналтанд авдаг. Тим кандидат сувлагчаар нь хажууд нь зэрэгцээ суугаад хамтаа бас олон жил ажилласан. Бас их зүйл сурч авсан гэж боддог. Миний хувьд бол халдвартын мэрэгжил эзэмшээд ер нь бол шинэ мэрэгжил байсан. За энэ тасгийн хамт олон тэр дундаа бол саруул эмчээс бол өвчтөнд одоо мэрэгжлийн талаас зөвлөгөө өгөх гэдэг маш сайн өгдөг. А энийг бол би одоо бас өөрийнхөө өдөр тутмын ажилд бол бас тусгаж авч байгаа. Саруул эмчтэр бол Элэг Бүтэн Монгол хөтөлбөрийн ажлын хэрэгжилтэндийн дагуу одоо олон аймаг орон нутгаар бол мэрэгжил арга зүйн зөвлөмж өгөх, сургалт зохион байгуулах, лабораторийн үнэлгээ хийх мэт ийм ажлуудад бол хамтарч ажиллаж байсан. Одоо миний найз бол мэрэгжилтэд маш дуртай, одоо мэрэгжлийн өндөр ур чадвартай, маш сайн одоо зөвлөгөө өгдөг, зөвлөх ийм мундаг эмч байгаа. Гүн цэнхэр тэнгэрийг эмжээрлэн сунайхуулс бараа бараандаалсрах ханг хэнтийн утаг саруул эмчийн хүй цогөлсөн тоонот. Гэсэн ч багтан тэднийх Төв аймгийн Баян суманд шилжин амьдарснаар намхан бор толготтой тал голдуу Энэл сум түүний хоёр дахь нутаг болсон түүхтэй. Үннийг хэлэхэд хүүхэд нас оюутан үеийн он жилүүдэд өнгөрөөсөн ус нутгаа хүн илүүтэй хүсэмжлэн бараадаг гэж юм юм. Аав ээжин ч урт удаан амьдарч үүх түүхээ мөнгө хэлсэн болохоор эрэхгүй Баян сум руугаа сэтгэлийн дуудлагатай. Тэглээч төрсөн нутгаа бодол хүслийнхээ чандад сүслэн хурайлж, нүднээ тольдож сэтгэлдээ амьлуулдаг ус нутгийн цувраа цэнхэр уулс, зэрэглээн дунд уусж нэг ургаж нэг харагддаг нутгийн бараа минь хэмээн дээдлдэг билээ. Яалтж байхгүй одоо төрсөн газар, унсан газар, угаасан ус минь хэрлэн. Тэгээд хэрлэн гэхэх хөвөн дээрээд сэтгэл үнэхээр таатай байна. Тэгээд аав маань бол Хинтэй аймгийн Өмнөлгөр суманд төрсэн хүн. Тэгээд мэрэгжлийн тосоопи сургууль төгсөөд Хинтэй аймгийн газрын даргын жолооч бараг 9-10 жил хийсэн гэж ярьдаг. Тэгж явахдаа аав маань ажилчдын конкурсанд ороод
анагаахны дээд сургуульд төгсөөд оюутан болж исэн. За ээж маань бол Хинтээ аймгийн Дадал сумын хүн. Тэгээ Сэтэд гэдэг хүний 2 дугаар хүүхэд болон төрж исэн. Тэгээ баг дунд насаа Биндэр сум энэ Дадал суманда өнгөрөөж агаад 1962 онд Цэцэрлэгийн техникумын сургууль гэж байдаг байсан. Тэгээ Цэцэрлэгийн техникумын сургуульд сургууль 66 онд төгсчөөд ингээд эргээд 3 дугаар цэцэрлэг гэдэг Хинтээ аймагт эргэж ирж цэцэрлэгийн хүмүүжүүлэгч багш хийж агаад 67 онд авто маань гэрүүл болсон гэж ярьдаг. Тэгээ ээж маань хэлдгийн би намайг төрүүлчээд ээж маань ер нь бол 2 нас гартал нь хэрлэнгийн хөвөөгөр чамайг их авч явдаг байсан. Тэгээд одоо хэрлэнгийн ус, хэрлэнгийн энэ сайхан агаар, энэ сайхан нутаг чамайг үнэхээр эрүүл сайхан өсгсөн шүү гэж хэлдэг байсан. Чи одоо их л сайн уушгитай ах хэвчээ гэдгийг нэг сайн санддгийм би. Яагаад гэвэл би бас нэг ханьяд их баг хурддаг хүүхдээсэн. Тэгээд тэр маань ч бас үний юм байна даа л гэж боддог. Тэгээд их сайхан ээж аав маань өсгчээ. Ээж маань нэг сонин юм ярьжсэн, тэр нь бас айгүй хөөрхөн санагддгийн. Нэг өдөр ээж өглөө ирээд хэрлэнгийн өвөөнд ирээд тэр үчиг нь Орсын нэг юм хөөрхөн тэрэг байдаг байсан. Тэгээд тэр нь манад их олон манайх одоо ер нь ээж аав хоёр маань 7 хүүхдтэй байсан л та. Тэгээд энэ тэрэг их олон хүүхд өсгсөн. Тэгээ чамаг ингээд яг хэрлэнгийн хөвөнд би нэг зүүрмэлээ чамаг нэг усруу алданга алдаж билээ гэд тэгээ нэг хөрх улаан тэрэг байдаг байсан. Тэр үуч одоо баг айл болгонд байдаг байсан баха. Тэгээд тэр нь бас их санаанд хоногшч үлджээ. Тэгээд үнэхээр одоо хүний угаасан ус хүний одоо унсан газар гэдэг бол их чухлаа гэдгийг ээж маань ямид ах уу ах та намайг дагуулж ирж чи энэ заавал ирж яхаа шүү. Нутагтаа ер нь болж өгөл жил болго ирж байгаараа гэд тэгдэг дээ. Тэгдэгэл байсан хүндээ тэгээд гүн ер нь угаасан ус унсан газараа ирэх нь их чухал шүү гэд загтдаг байсан. Тэгээд ямар ч байсан тий сүүлийн олон жил бас ирэхгүй байж байгаа төрлөө. Үнэхээр одоо сэтгэл их сайхан байна. Тэгээд хэрлэн маань их сайхан мэрэлцж байна. Тэгээд ээж аваа санах үнэхээр сайхан байна да. Тэрбээр 7 хүүхэдтэй айлын том охин ангирын дэгдэхэн шиг дүү нараа араасаа дагуулж үлгэрлэх алдаж болохгүй хариу үйлгийг багаасаа мэдэрсэн гэхүү аав ээжийн чам бай занг өвлөж амьдралыг эрт тэнсэн ажилсаг бүтээлч хүүхэд байлаа. Энэ л занга насны энгэр гээсэнгүй. За би төрсэн газараа ирээд энэ төрх хэмлэг маань байхгүй байх. Гэхдээ бол ёстол дурсгалын зүйл бас босгожээ нутгийнхан маань. Энд болохоор би санаж байгаа маань би 6 нас хүртлээ энэ хашаанд тоглож ясна бол их зэн тод санаж байна. Тэгээ энэ маань болохоор одоо энэ болохоор яг эмчнэрийн байр маань энэ чигээрээ үлдгэцсэн байна. Тэгээ энэний цаана бол нэлээд том хашаанд эмнэлгийн эмч ажилчдын гэрүүд ингээд их байдаг байсан. Тэгээ тэр гэрүүд дунд л одоо байсна их сайн тод санаад байна. Хамгийн тод одоо санагдсан юм маань бол Гинтигээс явхаар ингээд ачааны машин дээр явдаг тухай үед чинь. Тэгээд их л удаан бараг л 2-3 хоногч явж илүү. Тэгээд ачааны машин дээр ээждэг автага 2 дүүтэйгээ хот руу нүүж исэн болоо даа гэж боддгийн. Миний дараагийн дүү 95 онд цагдаагийн мөрдөн байцагч болоод төрсөн нутагт ирүүлнэ гэд ээж маань төрсөн нутагт нь ирүүлж исэн. Одоо их олон хүн санах баха алтан цолмон гэд мундаг хүүхдээсэн. Тэгээд тэр маань цагдаагийн элтэст олон жил 5-6 жил сайхан үр бүтээлтэй ажиллаж байсан. Дүү маань харамсалтай нь одоо 2000 онд гэр бүлийнхээ хамтар альбаны ажиллаа хийж явж байгаад тэнд их олон 2000 онд айхтар ослуулсан. Тэгээд тэргээр бурхан болоод нэг бүтэн өнчө охин үлдээсэн. Тэгээд тэр охин маань одоо их сайхан өсөж том болсон доо. Тэгээд манай хүүхдүүдтэй хамт өссөн. Бусад дүү нар маань бол Улаанбаатар хот болон Төв аймгийн Баян сумд төрж өссөн байдаг. Ээж аав хаан төрсөн утгаар явж бас хуучин хүмүүсийн дурсамж яриаг одоо сонсож одоо байсан одоо амьдарч исэн газар одоо төрж өссөн газараа очиод бас сэтгэл сайхан байна. Таны хан төрсөн газар унсан газар угаасан ус хэрлэн голынхны хөвөн дээр ирчээ. Тэгээд ярьсанаас сонсоод сайхан байна. Ер нь хэрлэн гол дээр ирсэн усуд ялангуяа уран бүтээлч нар хэрлэн гол маш сайхан зурсан байдаг. Тэгээд миний хувьд ч гэсэн бас энэ хэрлэн голыг
сайхан зурхаас өөр аргагүй тийм гоё хүсэл төрж байна аа. Тэгээд ямар ч гэсэн их нэртэй сайхан төрж өссөн унаж өссөн энэ газар шороо ус байгалийн тэрлэн гол энэ ямар ч гэсэн зурж игээл гэж бодож байна да. Манайх бас нэг сайхан зураг, нөхөр манаас мэрэгчлийн зураач юу. Тэгээд бас манад бас сайхан зураг нэмэгдэх юм байна гэж бодож байна да. Өөрийн энэл цуцчгүй тэмүүлэлтэд чандраас гадна амжилтын цаа норшдог агуу зүйлс гэж байдаг. Энэ бол сайн хань, амгалан гэр бүл, тайван эгэл амьдрал. Бусдын сэтгэлийг дайлах их ухаан, буй бүхэндээ сэтгэл ханах энэ жаргал, цуглаж суугаад зовлон жаргалаа хуваалцахын нөмөр нөөлөг хэзээж харшгүй. Хэзээ хожим бусдын сэтгэлд сайн сайхнаар дурсагдахын эгэл нэгэн үлгэрлэлийг ажил амьдралынхаа галтай цогтой явсан эрил он жилүүдийг олны дэм, ханийн хайр, хөдөлмөрлөхийн зүтгэлтэй холбож боддог. Энэ өвөө эмээгийнхэн зураг. Бид чинь аав ээжээс 8 улаа өссөн. Тэгээ энэ сургуулийнхаа ойгоор ингээд хамгийн олон хүүхэдтэй өмнө дэлгэрийн сургуульд төгсөн юу гэж энэ дурсамж болгож өгсөн юм байгаа. Энэг ээж нь байна, аав нь байна. Тэгээ бид нар бүгдээ ингээд дүүнэр нь байж гин. Тийм дээ. Энэ бас манад байдгийн энэ айгүй хөөрхөн. Тэгээ энэ нөгөө 75 оны зураг энэ. Өөрөө энэ төрүүл энэ жоохон жоохон. Ап маань болохоор энэ гар бичвэл үлдээгээд. Тэгээд энэ дээр нөгөө өөрийнхөө одоо нэг аав, өөрийнхөө өвөөг бичиж надад үлдээж гисэн байхгүй юу? Аа. Тэгээ энэ дээр болохоор би одоо өөрийгөө эмч болсны хойно аав маань би энэ удмынхаа 2 дахь эмч юм аа. Тэгээ чи эмч болвол 3 дахь эмч нь болно гэж хэлж гисэн тий. Тэгээ энэ дээр болохоор ингээд аавынхаа гар бичвэлийг харахаар нөгөө энэ өвөө нь болохоор хүүгээ одоо аавын аавыг нөгөө ерөөсө домч болгоно гэж хутгтын өрөөнд суулгаж гисэн тий энэ барьдаг. Домч болж гисэн тий. Ах бид нарын аавын аав нь тийм отч хүн байшин гэнэ. Хүүхэн хутагтын одоо эмч гэсэн үг отч байсан. Тэгээд аав тэрэнд нь одоо бас яадаг. Тэгээд гал тогоог нь барьдаг. Яг хүүхэн хутагтын дэргэд түн. Ястаа 3 утх үе юм болж байгаа байхгүй юу? Боловсрал энэ төлөө мэдлэгийн төлөө явж исэн ахаараа би бол үнэхээр их баярлдаг. Айл 52 12 онд 4 дугаар ин төгсөн хүн чинь 70 хэдэн онд шууд аймгийн 1-р 10 жилийн сургуулийн орон ангид 7 дугаар ангид ах битэр суугаад 7 дугаар ангийн боловсрал эзэмшээд би ингээд үлдээд ах маань болохоор хойтон жил нь 10 дугаар ангид суугаад тэгээд амгаахын дэйдэд орсон. Ийм их мундаг би ахаар авал ёстой үнэхээр бахархдаг. Мянсан 80 онд Баталцын эмч Төв аймгийн Баянсүмийн хөдөлмөр эмчилгээ асрамжийн газар төвсж ирж бид нар цуг ажиллаж байгаа 2003 онд явсан. Манай баталцын эмчүүд их ажил сэгчээнгүү өөрийнхөө мэрэгжлийн талдаач болон ер нь тэг аж ахуйн ажил ер нь бүх юмда их төгсөн байсан гэж би боддгийг. Баталцын үйл тэр эмч болох гэдэг хүсэл тэр хүмүүс маш их шээжинд нь одоо хадаастай үдэштэй байсан юм шиг байна. Бүгээр одоо өөрийнхөө тодорхой зорилт болгоод тавьчих юм шиг байна. Ихэнч болж гараад диспансерт ажиллаж байсан. Сайн ажиллаж байсан. Охин нь одоо сарвал гэж хүний ихэнч бай. Анагаахын шинжилгээ хааны доктор. Ийм бүсгүй масса ажилтай. Их чадалтай ийм хэлтэн бүсгүй. Заримдаа би бас очиж уулзаж баяр хөөрөгчл байдаг. Баталзын эмч маань бас тийм нэг эмчлээс гадна мундаг оюунлаг хүн байсан. Хаяа нэг өрөөгийн шагаагаа дөрөндөө л байгаад ахаа шагаагаа харахаар ном сэтгүүл уншицсан. Маш их орс ном уншдаг. Дээр нь бас мундаг их судлаач юм байсан гэж ойлгодгийн өөрөө задлан хийдэг. Яг тэгж оншоо тавьдаг. Ээж их тийм амьдралын арай ухаантай хүн байсан учраас бүх хүүхдүүдэд ажил амьдралын мэрэгжлийн бүр ингээ багаасан суулгаад өгчдөг байсан. Тэгээ миний ээж за сарвалчи эмч болно. Тэгээ ягаад чи тэгэд хилцэн тэрнээс нь болсон юм уу? Ерөөсө би өөрөө эмч ажил дуртай юм уу? Тэгээд бүр хүүхэд тахтаад 5 дугаар ангид ороо байхдаа мэргэжлээ сонгоцсон байсан. Ангаас дурчод би эмч болсон гэдэг одоо тухайн үеийн албан тушаал эхэлжсэн дагуу нар нь бас баталцсан эмч явах ингээд аюул сайн надаа. Тэгээд мэдээж одоо аав маань их нэр хүндтэй тийм сайхан ажилтдаг хүн байсан учраас нэг за хүүхдийн ингээд бэлдээд авчулах боддог байсан юм шиг байгаа юм. Тэгээд чи төгсөөд манад ирээрэй гэдэг. Тэгээд би аавыгаа дагаад эхний нэг жил нь асрагч хийгээл 3 дугаар курс төгсөхдөө би туслах сувилагч хийгээл. Тэгээд дараагийн жил нь 4 дугаар курс төгсөхдөө баг эмчийн хийгээл. Ингээд 5 дугаар курс орохдоо би нэг субординатор эмчийн эрхтэй болж бүр стор бичгэр хөөгөө.
ингээд бүр дадлагжуулж исэн. Тэгээд хөрхөн бас тухайн үедээ таарсан цалин өгөөд надаа. Тэр нь оюутан хүүхдүүд үнэхээр ажлын амьдралын бас тусдын болж исэн. Тэгээд гол нь миний нөгөө өвчтөнтэй харьцах, хүнтэй харьцах, эмч ажилчтайгаа харьцах одоо үнэхээр их сургалт болж ижээ гэж би одоо харддгийн. Сарал өдөр 1988 онд анахын дээд сургуульд анх хамт орсон таарлж исэн. Тэгээ баян сэргэлэн юм хүүхэд байгаа. Тохооч одоо дээд сургуульд ороход бас нэг конкурс гэдэг тодорхой амант авч ирж ордог. Цөөхөн дээд сургуультай мэдээж одоо сайн хүүхдүүд бол одоо дээд сургуульд орж исэн л да. Сайн хүүхдүүд исэн. Сургууль сурч явахдаа ч гэсэн сайн сурж исэн. Бид нэр одоо хамтаараад одоо сураал тэр үеийн оюутнууд хөдөлмөрлөө сангаар зохиогоны ажил гээл яваал тэр энэ төр чинь тэгэл яваал хөрвөл ингэдэг байсан. Дараа нь тэгээ сургуулиа төгсөөд шууд халдвартын эмнэлэгт орж одоо ажилласан. Ажиллаж байгаа хугацаанд докторийн зэрэг хамгаалсан урс ус одоо эмчийн ажлыг хийгээд хажуугаараа судалгаа хийгээд тэгээд одоо гадаад улсад докторийн зэрэг хамгаална гэдэг бол бас одоо хүний чанар чансааг харуулдаг. Бас ихэнх хөдөлмөр зүтгэл шаарддаг ийм ажил да. Аав нь бас одоо юм чинь удам залгсан ийм одоо юм чинь юм да. Сарал эмчтэйгээ Илэг бүтэн Монгол гэдэг одоо үндэсний хөтөлбөр Монгол улсад маш амжилттай хэрэгжсэн. Одоо эрдэмтдийн салбарт хэрэгжсэн томоохон одоо төслүүдийн нэгэн дээр одоо хөдөө орнотхийн одоо эмч нарын эмнэлцэн сургалт тавьдсан сургалч хөшөөр бид бүхэн хамтарч ажиллаж байж бас нэлээд бүгэн олон мянган километр замыг хамтдаа дуудаж хөдөө орнотхийн одоо эмчлэрийн мэдлэг болон ур чадварыг сайжруулахын төлөө хамтарч ажиллаж эхэлжээ. За мөн түүнээс гадна анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн хоол хүнс сурах хэрэгтэн судлалын тэнхим за алдаа бүжин судлалын үндэсний төвийн одоо патологийн дагуултаа бид мэдээж эрдэм шинжилгээ, сургалт, эмнэлэг зүйлүүд одоо бүхэл чиглэлээр хамтран ажилладаг. За энэ бүх одоо хамтын ажиллагаанд бол манай сарвал эмч маш их одоо үүрэг оролцоо одоо манлайлан оролцдог эмч юм аа. Бид нар ч одоо сарул дээр очиж бие үзүүлэл манай байх гэсэн дараа. Энэ сумынхан цөмөр одоо нөгөө нэг бид нар ч яа гэмүү сарул эмч тэлээд өгөө тэлээд өгөөч. Өөр хүүхдээ эмчд үлж байна тий. Тийм сайхан байна. За энэ миний зурсан энэ харандаан зураг байна. Гинэбил хатны хөрөг зураг байгаа. Тэгээд энэ зургийг 2010 онд төрөлх сургуулийн манд 70 жилийн ой болоод тэгээд энэ сургуультай би бэлгэлж ирсэн энэ зургийг. Тэгээд одоо ахт бол яг хэвээр л. Тэгээд би тухайн үе сургуульд бэлгэлж байхдаа хэлж ирсэн сургуулийн захиргааны хүмүүст. Та нар энэ зургийг яг сургуулийн коридорт нь тавиарэ. Тэгээд яагаад гэхээр хүүхдүүд энэгээр явж байгаа. Хүүхдүүд ингээд энийг үзэг. Тэгээд харандаагаар бас ингэж сурч болдгийн гэдгийг хүүхдүүд ингээд харж байг гэдэг. Тэгсэн одоо энэ коридорт ингээд тавьдсан байна сургуулийн коридортоор. Тэгээд энэ харандаан зураг бол яг ингээд яг их хуваар ингээд энэ дэр ингээд байж байгаа. Тэгээд сайхан байна энэ зураг. 1983 онд намайг багшин дэд сургууль төгсөөд ирэхэд сарвал эмчтэй анги 7-р ангийн хүүхдүүд байсан. Тэгээ одоо тэр үед 7-8 дугаар ангид химийн хичээлийг эхэлж заадаг байсан. Ингээд энэ хүүхдүүдэд би химийн хичээл ин суур ойлголтыг анх өгч байсан. За манай сарвал бол эмч болох хүсэлтэй өөрөө бол эмчийн гэр бүлээс төрсэн. Ингээ удам залгсан эмч юм аа. Сургуулаа төгсөөд явсан гэсэн эргээд сургууль багш нараа
үргэлж санан дурсаж, сургууль багш нартаа тусалж, одоо багш нараа хүндэлж явдаг би өөрөө бас сурагчигаа хүндэлж явдаг. Аахад мэрэгчлэг болонч жамсан сайжлагдсан. Тэр хичээл явсаар байна юм дээр. Хичээлтэй ч мэрисэн, аахаа мэрэгчлэгч эзэмшиж авсан. Одоо тэгэл доктор. Одоо тэгэл мундаг эмчилж чадлаа да. Манай хас ч одоо ер нь бол доктор болсон саруулаас өөрөөр гадлаг байна. Доктороо тэг бахаж явдаг шүү дээ. Манай энэ хоёроос цагаа зоогийн эрх хоёр. Хоёр тий. Дөрөвнөө хоёр хослоо. Эдгээр үйлдэл ингээд одоо багтсан хэлсэн. Хөөрхөн захиа өгөн хоёр биендээ хөтөлцөж гүүн. Ян зүрийн анги ажил анги хийдэг гэсэн бид нар тэ зуны юугаар ч нөгөө хонь мал саан. Тэгээд эсвэл нөгөө бороо шороон дайрагдан. Тэгэхээр мөнгөтөр нөгөө наавынхаа амар том опоц үгийг авчирсан. Тэгээд ингээд бороо төгөлхгүй гээд ингээд тэгэхээр анги багш. Бид нар нэг одоо юмсаа тод цанд гэм нөгөө бороо орцсон. Тэг бид нар хоёулаа ингээд нөгөө опоц үг ингээд нөмөрцөн. Хоёлаа жижиг жижиг юм ярьжсэн чи анги багш ирсэн. Бүр ингээд томгой шаргал ингээд хэвчээрсэн явснаа тэгээд хизээ хань манай хатам ээж ярьж байсан нэг гэр бүл болоод хүүхдээ дээр гарцсан хань танаа энэ хүүчин ахаасаа төрүүлж ирсэн аа шүү хэлчихсэн гэж манай ээж манд дурсдаг байсан тэгээд үнхээр тэр үеийн их хөөрхөн тийм хөөр сурагч насны үеийг хэлээд их хөөрхөн ирчихсэн тэгээд 10 сар ингээд төгсөөд бид нар ч нөгөө их олон жил үргэлжсэн учраас дээр нь одоо мэдээж одоо залуу хүмүүс одоо бие биендээ хурдан ээж шиг бассан л баг яалтч байхгүй тэгээд 18 19 насндаа бид төр чинь гэр бүл болж 20 насндаа эхний хүүхдээ үлдээж авч ирсэн та тэгээд одоо бодход бол их сайхан байна. Сургууль дотор би яг биш юм дээр гэсэн үг. Саруулагийн үүдтэй. Тэгээд багшиг цаашаа гараа самбар дээр юм бичих хоо. Яг саруулаа хийсэн зүйл алтаа гэсэн үг. Тэр мөхтэй алтааг юу юу яах вэ? Чишээ суугаа. Ачаа. Алтааг тийшээ суугаа саруулаа. Сургууль нь хажууд нь суух гэж байгаа. Тэгээд чишээ шиг байна. Энэ яаж хийх вэ? Багш нэг том харцал тэгэл цааш юм авчихсан. Тэгэл хажууд нь суугаад байгаад ингээд гар юм. Амар ярьчихсан. Тэр ярьчихсан ингээд гар юм ярьж байгаа юм шиг байдаг шүү дээ. Би тэгээд их олон хэлдгийг бид үнэхээр гадтай хүн юм аа тэгээд их сайхан аав ээж юм ахын бол дөрж хамгийн сайхан багш нараар заалгаж тэгээд насныхаа сайхныг ангийнхаа хүүтэй одоо ингээд хамт өгүүлж олон сайхан бүгдээ аав ээж болж бүр багаасаа ингээд мэрэгчлээ сонгоод хүссэн мэрэгчлээрээ дуртай ажиллаа хийгээд явж байгаа гэдэг нь ихээр баяртай. Сайхан байна тэр их сургууль дээр ярээд. Тэгээд ихэнх хүмүүс манаас ажил амьдралдаа бас нөгөө зохицуулалт хийх учраас бас нөгөө яаралтай ажил дээр зохицуулалт хийх учраас одоо энэ суурин байгаа хоёр маань тэгээд битээр ирээд ингээд ангитаараа багш нартайгаа уулзалтаад их үнэхээр сайхан байна. Хүүхд насндаа очиж юм шиг л Төв аймгийн Хүмүүн Ахлах сургуулийн 10 жилийн 1-р сургууль гэдэг байхад Саруул маань Төв аймгийн Баян сумын сумаас ирээд 9-р ангитай битээр анх танилцчихлаа. Тэгээд дараа нь битээр хоёулаа энэ сургуулаас анхаах ухааны их сургуульд хүний их эмч мэрэгчлэр хамт сурч төгөлсөн. Оюутны байранд нэг өрөөнд хамт амьдардаг байсан. Оюутан байх хугацаанд битээр хоёулаа анхныхаа хүүхдийг 1-2 дугаар курстэй зэрэгцээл анхныхаа хүүхдүүдийг хүлээж авч байлаа. Шүн 2-3 цаг хүртэл анатомийн хичээлийг давтаад суудаг байсан да. Тэр үед бас хэцүү юм шиг байсан боловч одоо ботгор бидний амьдралын хамгийн сайхан үе өнгөрч ижээл гэж бодогдож байна да. Саруул маань их тийм цэвэрч нямбай хичээл сурлагында итвэхтэй анги хамт олон уриалсан. Тийм манай ангийн эвлэн үрийн дарга байсан Саруул. Тийм ийм охин байлаа. Тэгээ одоо ингээд хүүхэд нөгөө хүн болох байгаасаа хүлэг болох унагнаасаа гэж манай ардын үг гэдэг. Энийний яг жишгээр Саруул маань Монголын нэртэй эмч болсон байна. Манай анги одоо бахархдаг бидний одоо тэргүүний шавьын маань нэг багмаа. Манай гэр бүл 5 хүүхэдтэй. Тэгээ 4 охин, 1 хүүтэй. Тэгээд миний бас бурхан болгоч дүүгийн минь нэг охин бас манай төссөн ингээ үндсэндээ бол 6 хүүхэдтэй гэж явдгаа. Тэгээд томчууд маань одоо айл гэр болоод гэр өрх тусаарлаад гарцсан байгаа. Тэгээд одоо миний 4 дахь
охин бодол цоцрах Монгол Түркийн Эмпати сургуульд ардуур ангид сурдлаг. За миний тав дэхүү хаан очир. Тэгээ хаан очир маань Төв аймгийн сургуульд сурж байгаа. Миний том охин аналит химийн анги төгссөн. Тэгэх нарийн мэрэгчлээ. Одоо докторт Нанжин хотод сурдаг. Гэхдээ ковид үеэрээс тасалдаад одоохондоо Монгол байна. Тэрний маань хүү том зээхүү Тэлмэн. Миний хүү аль сургууль сурдаг вэ? 84. 84 сургуулийн сурагч. 44 ангийн эдл. Оо маш сайн. За хоёр дахь охин маань нэг хүүтэй. Тэгээд Ашүсийн эмзэн ангийг төгссөн эмзүүч охин маань байгаа. Тэрний маань хүү миний одоо хоёр дахь зээхүү. Нэр нь хэм блэ? Тинүүн оргил. Тинүүн оргил маань хэдэн настай байлээ? Аа тий, одоо 4 нас өрөх гэж байгаа. Тинүүн оргил маань нэг хинт зээ охинтой олсон манайха. Тэр зээ охин маань одоохондоо жижиг хэн байна. Тэгээ энэ хөрх охин маань миний хамгийн баг дүүгийн маань охин байна. Миний 3 дахь охин их цацрах соёл урлагийн сургуулийг Улаан Тэрлэгт төгсөөд аавынхаа мэрэгжлийг өвлсөн. Тэгээд одоо мэрэгжлийн зураач болсон Италийн урлагийн актинд одоо сурж байна. Тэгээд хүүхдүүд маань бүгд л өөр өөрийн хүссэн ажил мэрэгжлээ хийгээд их амжилттай сайхан туралцаж ажиллаж амьдарцгааж байна. За манайх болоод ингээд өндөр утгын тэгээд ийм олоолаа. Тэгээд бас ач цанар маань ирчээд тэгээд энэ нэвтрүүлэгт оролцож байгаад бас их баяртай байна. Би өөрөө бас чөлөө туран бүтээлч, тэгээд зураач. Монгол зэрэг анги төгссөн. Бас хөрөг зураг зурна. Адаг өрн бас байгалийн зураг, амьдны зураг, уран зураг бас зурна. Одоохондоо тэгэл хуваарай бас бизнес эрхлээд зураг зураад гэдэл байж энэ. Миний хүн бай тоглоод хэвчээ чи. Зардаг. Ямар ч юм алдсан ч юм. За ингээд хүүхдүүдтэй ингээд төгөлдрөөр авчигод тэгээд хүүхдүүд маань төгөлдрөөр сурна үзгээд аваад өгцөн. Тэгсэн чи одоо ингээд өөрөө хажуугаар нь бас оролцоор байгаа нэг ганц нэг дуу оруулдаг болсон юм аа. Тэгээд одоо тэр дуунаасаа нэг дуулъя. Эгэл бүхнийг шүтэж өдөр бүхнээс сэтгэлийн баяр баясгал олохын жаргал гэж би. Дуртай ажил үйлстэй сэтгэл зүрхээ шингээж хийж байгаа ажлаа баяр баясгалан үнсэн болгохын утга учирыг эмч таны эрч хүч дүүрэн амьдрал зам олны өмнө нээсэн гэгэн ертөнцийн бүхэн нотолно.
Галдвар төвчин судлын үндэсний төвийн амбулаторийн эрхлэгч, анагаах ухааны доктор Батүлцэн сарвуулын амьдрал үйлсийн тухай хөрг найруулал сонсголоо. Манай нэвтрүүлгийг анхаар үзсэн та бүхэндээ баярлалаа. Бусад мэдээллийг хүргээд энэ удаагийн дугаараа өндөрлөё. Энэ зугтсан цагаан хайлмгуудаас хоёрдугаар тайны үед нөгөө Франц эзлэгчгэр чинь Германы харьяанд орчихсон шүү дээ. Тэгээд мэдээж тэд нар чинь мэдээж одоо улаантнуудаа үзээддэг улсууд байж таарна шүү дээ. Цагаантнууд, цагаан хайлмгууд юм чи. Тэгээд тэднэрээс Германы айранд ус хүчин зүтгэсэн хүмүүс бол гарсан л да. А зөвлөлтийн нутаг дээр байсан хайлмгууд нь бол тэр бол жоох өөр асуудал. Энэ хайлмгуудтай шууд холбоотой биш юм байна. Тэр 17-ны хувьсгалаас хойш дөрвж байгаа. За дээр нь Монгол одоо бусаж ирсэн хайлмгуудаас бас дахиад Павангийн охин тэнд очисон хэрэг бас дахиад тийшээ хүмүүс очисон байх нь дээ. Тий нэржид ма хатан тийшээ очисон. Ер нь бол энэ нөгөө зөвхөн одоо халимгийн нутг дээрсэн халимгууд биш, эдгээр чинь бидний одоо бид нар халимгууд гэдээ байгаа боловч одоо тэд нар чинь одоо ойр дууд шүү дээ. Тийм учраас Паван чинь торгуудын ван. Тэгэхээр зэрэг торгуудын вангийн охин очихлоор тэнд байгаа халимгууд гэж байгаа боловч тэд нар чинь бие торгууд, бие дүрүүд гэдгийг мэдж байгаа шүү дээ. Одоо хүртэл мэддэг шүү дээ эдгээр чинь халим гэдэг нэртэй байгаа боловч. Тэгэхээр зэрэг нөгөөдөл чинь одоо торгуудын том гүнж ирлээ гэдэг ингэж яаж энэ завсар хоёрдугаар дайнд орчихоос өмнө Монголын хувьд бас нөлөө үзүүлсэн алимгууд бас байна. Энэ улаан алимгууд дотроос. Жишээлбэл одоо манай одоо хувьсгалын ихэнх үед хүрээнд нэлээд бүжгнүүлж явсан Харти бадийн хэвж Кануко гэж алимгуу. Энэ бол дөнгөж одоо ардын хувьсгал ялсны дараа улаан алимгууд гэж орж ирсэн байгаа манай алимгийн дивиз. Дивизч биш, дивизион. Дивизион гэдэг чинь цохилдо. Тэгэд тэрний одоо командлагч Харти Бадиевич Кануко гэж хүн болвол их бүжгнүүс энэ чинь Тамбижаг устгах операцид оролцож явсан нөхөр байгаа. Зүүн хязгаарт одоо бомцонд хурамдаатай цог зүүн хязгаар гэж хөлөөлөхөд оролцсон хүн байгаа. Хүрээнд ер нь 21 22 онд одоо тэр бодом одоогийн хэрэг гарч явах үед бас ард нь нэлээд бүжгнүүлж явсан нөхөр байгаа. Гэхдээ Кануко гэдэг нэрээрээ биш л дээ. Тэгээд юу гэж? Тэр үед Вайнако гэдэг нэрээр тэмдэглэе үлдсэн байдаг. Дамбижаг ус бидний энэ ус чинь тэдрээс гаралтай шүү дээ. Халим гэдэг нэрнээс баахын усээ шийдсэн хүмүүс орж ирсэн. Гүүгүү халимгууд гэдэг халимгийн дивизион ороод ирж шүү дээ. Тэгээд бүгд энэ сайхан Европ маягаар үсээс сулцсан юм ороод ирэхээр нь манай залуучууд хараад оо эн чинь ийм маягаар засуулах хэстэй байна гэдэг үсээ төрүүлсүүлээ. Тэгээд нөгөө халим гэдэг нэрээр. Дамбижаг ус халимгт нь халимг гэдэгт оруулна шүү дээ. Тэгээ Монголын тусгаар тогтнод тодорхой нөлөө үзүүлсэн гэдэг. Дамбижаг бол Астраханы халимг. Астраханы халимг гэхээр мөн л дөө төр чинь. А зөвхөн яг Астраханы айл хэсэг юм бэ гэдэг нь их сайн мэдэгдэв. Астраханы халимгууд чинь бузаавууд. За тэгээд тэр нөгөө үнэ алдартны шишинд орсон халимгууд гэдэг хоёр янз. Тэр аав нь Санаев гэдэг хүн бол бүр одоо 11 оноос өмнө Монголд ирээд тэгээд тэндээс долон нуурт очиж сууршаад хүүгээ тэнд долан болгох гэж өгөө тэндээс хүн Лхас руу явж сураад энэгээд тийм баримтууд бол байдаг. А мань хүн бол 1911 оны одоо үндэсний эрх чөлөөний хувьсгалын үеэр бол бас тодорхой их гавь байгуулсан хүн ялангуяа ховдын одоо ховдыг чөлөөлөх байлдааны үед бол мань хүн чинь баруун аймагуудад тодорхой нэгэн нэр хүндтэй болсон байсан хүний үед бол цэрэг цуглуулж урайлж цэрэг суулгуулж өгсөн юм л дээ. Сүүлдээ амбиц нэтрээд одоо дөрөд улс байгуулна гэж дэмэрж ийж тэгэд эхлээд хаант орсон барьж авчныг яваад дараа нь эргэж ирснийхэн дараа ардын засгийн газар бол устгах шийдвэр гаргаад ингээд устгасан байдаг. Устгахт нь нөгөө алимг нь Канокогийн цог явж устгалцж байгаа байхгүй. Тэгэд тэр үед бас өөр өөр их олон бидний түүхэнд мэдхгүй гээдс юмнууд бол бий. Чил 1921 оны эцсээр Монголд байсан халимгуудаас нэг экспедиц зохион байгуулаад дандаа офицерууд шүү дээ. Хомутникийн экспедиц гэж Хомутников гэдэг офицер байгаа энэ зургийн энэ дарагдана. Тэднээсээ бүгдэр ингээд Монголд ам болгоод тэгээд төвдрөө явуулсан байгаа. Тэгээд тэр тухай Шумецкий биш Москва руу бичээд байгаа. Бид нэр одоо ингээд экспедицээ гаргах гэж юм. Полимат мөлмөт хэрэггүй бид нар эндээсээ болгох чинь энэ төр гэдэг.
Тэгэхээр зэрэг төвдөд хувьсгал хийх ажлыг бас нөгөө халимгуудаараа дамжуулж хийх гэж оролдсон юм байдаг. Дараа нь 1926 онд 10 дугаар бүгдийг тодруулах асуудлаар Гомбичингийн одоо экспедиц гэж төвд рүү явсан. Тэгэхэд бол тэр экспедиц яг тэр чин Гомбичин гүн Гомбич хурц мэрэгэн гүн Гомбичин бол нэг тийм одоо аль биесний төлөөлөгчдийн тэргүүн мэтэр харагдж байгаа боловч үнийн хэрэг дээрээ тэр дотор чинь жинхэнэ тэргүүн нь бол халимгийн үндэсний орооны дарга байсан Чапчаев. Араш Чапчаев, Чапчаев ч үлээ. За энэ бол Сталин өөрөө томилсон хүн байгаа юм. За тэгээд тэрэн дотор нь бол Жигмед төрж Бардууев гэж лам явж байгаа, Маца Бимбаев гэж халимг явж байгаа. Гэх мэтэр Шагдар Лундуко гэж халимг явж байгаа. Энэ бүгд тагнуулын үйл ажиллагаа явуулах зорилготой. Хоёлаа энийг өөр нэг нэвтрүүлгээрээ. За тэгвэл нөгөө хуцаага дуусчихмээн, хуцаа мэн. Гүй 45 оны хүрээгөө дуусна чинь. 45 оны нэг тавчхай яриа. Энэ 45 оны дээр тэгээ 2 дугаар таяаш нөлөөлөв. Тэгээд цаашаа бас дахиад Америк руу гарахтаа Европын монголчууд одоо Европ өксаатаа үндэстэн болоод явчихж байгаа штеп. Яг нь 45 оны вообще юу дэлхийн 2 дугаар дайны үед халимгуудыг Германы талд үлчсэн гэдэг ял тулгаж одоо нөгөө Сибирь лөө сүлсэн штеп. Энэ бол хэд хэдэн ял тулгсан байдаг. Нэгдүгürt бол танай халимгийн 110 дугаар морт дивиз чинь одоо юу Германы талд урвсан гэдэг. Гэтэл одоо ингээд түүхэн баримтаар нь хөөгд үзэхэд 110 дугаар морт дивиз бол доон мөрний гатлах гармыг хамгаалж бие бүр түүн баг бүрэн устж шаху хамгаалаад тэгээд энэ хамгаалалтын үр дүнд бол 400 гаруй цэрэг офицер 200 танк 1300 их бүү одоо ухарч доон мөрнийг гатлж зүүрээр нь гарах боломжийг бүрдүүлсэн гэж зөвлөлтэй зэрэг. Харамсалтай нь яг үүн нөгөө энэ дивизийн тэр чигтээ буцхагдоод тэгээ хэсэг нөхөт нь нөгөө герман дэзлэгдсэн нутаг дээр тасарч үлдээд тэгээ тэднээс нь зарим нь яг германы талд албахасан ийм юм гарсан тэгээ тэргээр нь авчиад танайхаа урвсан гэдэг. Гэтэл одоо дайны дараа үзэхэд бол эдгэр чи урвсан биш их гавь байгуулсан хүмүүс бол таарч байгаа. Хоёрдугаарт хамтарлын малыг германууд төгсөн гэдэг асуудал тулгасан баг. Гэтэл эн чинь яагаад хамтарлын мал алдсан бэ гэхээр тэр үед чинь нүүлгэн шилжүүлэх комисс гэж байсан л да. Тэрний дараа нь Анстас Микаян байсан. Микаян бол юу гэсэн тушаал буулгасан гэхээр фронтын шугам 70 км хойрдох үед малаа тууна гэж. Юу малаа тууж эхэлнэ. Тэгээ 30 км хойрдох юм бол бүх малаа тууна гэсэн баг. Гэтэл тэр үед 30 км гэдэг чинь одоо нөгөө Германы механик жуулсан анги бол баг 3 цагийн дотор ороод ирж байгаа шүү дээ 30 км чинь. А чи мал 3 цагийн дотор 30 км туухгүй нь ойлгомжтой. Ийм байдлаар баг малынхын талх одоо Германы олцонд орцсон байхгүй. Тэгээ энийг навчаад өгсөн гэсэн ял тулгасан. За зөвлөлтийн их хорончдыг фашистуудад барьж өгсөн гэж. За энэ бол урагштын тоо. Яг үндэ хэлэхэд урагштын тоогийн хүн амын тоотой харьцуулаад үзэх юм бол Украинаас л баг байдаг. Жишээлбэл. За тэр Германы сэрэгт хэлсэн гэж. За энэ бол аргагүй нотер Ото Долийн халимг зэргийн анги гэж байсан юм. За хамгийн их үедээ 4000 хүнтэй 10 эскадрон болсон байгаа. Тэгэхэд эн чинь нөгөө нэг баруун зүг рүү зогцсан халим бодно л да. Германы хайрамд бүрэлдэхүүнд нь орчоод тэгээд нөгөө Германы хайрам ургахт нь одоо яасан гэж. Хамгийн сүүлд нь төлөвлөсөн ял нь Германаас чөлөөлөгдсөний дараа гэм төлөвлөлүүд байгуулж дээр юм хийсэн гэж. За энэ тоог нь авч үзэх юм бол жишээлбэл 1943 онд 3875 гэм төлөвлөгдлийг Зөвлөгөөт улсын нутаг дэвсгэр дээр илрүүлж устгасан байхад халимгийн нутаг дэвсгэр дээр 23 баг. Одоо энэ ч тэгэд халимгууд бүгдээрээ дээр юм хийдсэн гэсэн биш үү гэдэг чинь баг 4000-ийн 23 нь байхад. Ийм зүйл байсан л да. Тэгэд эднэрийг 1943 оны 12 сард тэр чигт нь Сибирь рүү очсон. Зөвлөлтүүд улсын Батар Окогородовкогд улаан халимгуудыг өдөртөж байлдсан гэд Будёныгийн харамд байлдсан гэд би түрүү ярьсан шүү дээ тийм. Энэ хүний гэр бүлийг хүртэл очсон. Сибирь лөө. Энэ бол халимгийн ард түмний амар том цохилт болсон. Зүгээр л 12 сарын 31-нд Догоноор зөөж очиад хоосон газар тэр чигт нь хаяал. Тэгээ халимгуудын дуртал та
байдаг л да өндөр настайхууд нь дээлээ тайлж залуугаа хүчиж хүсгэсэн гэж. Тийм айхтар геноцид болсон түүхтэй. Дараа нь Хуршавын үед бол одоо энэ бол буруу зүйл болжээ гэдээ эднийг нутаг уцаасан. Аа энэ одоо халимгийн цөлгийн хоёр том үр дагавар байдаг. Нэгдүгürt бол хүн ам нь эрс цөөрсөн. Бараг 100 мянган хүн цөлгөнд нас орсон. Аа хоёрдугаарт тийшээ цөлгөдөд ирсний дараа халимг хилээ одоо ойрд хилээ мартацгаасан. Нөгөө ахмадууд өхөө тусцсан. Тэгээ залуучууд нөгөө Сибирт орсуудтай ингээд утгалдаад тэгээ буцаж ирэхдээ ерөнхийдөө ийм юм яасан байдаг. Аа тэр Германыг дагаж яваад дөрөвцөө халимгуд биш үү тий. Тэд нар чинь дайн дуусах үед Бавар хавцаа дууссан байгаа дайн. Тэгээ Бавар гэдэг бол нөгөө Америкийн цэргийн одоо бүрэлдэхүүнд ордог цэргийн лагер. Аа тэгээ цэргийн лагерт байсан одоо хүмүүсий чинь ингээд улс улс нэрэл авд юм байна л да. Францууд байвал Франц нь аав, Шведүүд байвал Швед нь аав, Норвегиуд байвал Норвег нь аав. Нөгөө халимгууд ч авах юм байна. Цөлбөт ус авахгүй нь ойлгомжтой. Урагч. За нөгөөдөл нь ч явахгүй нь ойлгомжтой. Очоод цааслуулна шүү дээ. Тэгээ ингээд нөгөө хаашаа ч явж болохгүй гаццсан юм байдалтай байж хагаад тэгэнгүүт нь нөгөө Америкийн одоо харьяалсан бүсд байсан учраас нөгөөдөл нь за одоо бид нэр ингээрсэн Америк явъя гэдэг. Хүсэл гаргасан баг. Тэгсэн чинь 50 оны солонгосын дайлчихгүй. Тэгээ баахан солонгос Америк руу дөрвөд. Тэгэнгүүт нь Америкийн хөнгөрөөс үйл гаргаад Ааз гаралтай хүнийг юу дөрвөлөхгүй гэд хөл батлаа хийчихсэн. Тэсн нөгөө халимгууд тэр дунд нь гацчихгүй. Тэгээ тэр үед одоо Лев Толстой нэр зохиолч Лев Толстой охин Анна Толстая хөгжмийн зохиолч Сергей Рахманинов гэх мэт хүмүүс бол Америкийн хэвлэл одоо ингээд энэ халимгуудыг дунд нь хавьчихлаа гэдэг компанид ажил өргнүүлээд тэгээ хөөцөлцөөр яваад Америкийн конгрессор 1951 он тогтоол гаргаулж энэ халимгууд бол сүүлийн 400 жилийн турш Европт амьдарч ирсэн үндэстэн юм аа. Тэгэхээр эдгээр бол Аазууд биш юм аа. Ааз царайтай Европынхан байна гэдэг үндэслэл гаргаж ийж тэр халимгууд Америк руу дөрвсөн байдаг л да. Одоо ер нь ихэнх нь Нью Жерси хавцаа суурсан хүмүүс. Монголчуудын нэг хэсэг халимг үндэстний талаар угсаа нэг цаг ярихд зугаса багтахаргүй л энэ. Тэгээд сайн ялангуяа таны тэр Монгол халимгуудын цөллөгийн тухай сонсохоор бас би ч уулын ойрт хүн шүү дээ. Зүрх шимжилж гин тэгээд хуцааны нугасаа богийн өнөөдөр нэвтрүүлгийг нэг ийм асуултаар дуусгаж өчн. Ер нь одоо халимгууд Монгол одоо уугал монголчуудаа одоогийн тусаар төгссөн монголчуудаа харьцах хандлагууд нь ямар вэ? Та чинь бас нэгээрээ үлэмжин оо гэд эргэлж асантай нэг анги жоп байсан. Тэгээд ер нь энэ халимгуудтай харьцах хэлцэн дээр бас дипломат хүний хувьд бас нэлээ илүү мэдээлэл мэдлэгтэй байдаг баг. Гэхдээ би холон халимаг найзтай үлэмжин өвч гэсэн одоо бүр бид төрч нэг курс их штэ. Нэг хэсэгч нэг өрөөнд амьдэрсэн. Юу халимгууд бол хөрхий үнэхээр монгол гэсэн сэтгэлтэй. Тэгээ бас тэр нэг их үндэстэн дунд орш хор зэрэг бас тэр монгол хүнтэй гэр бүл болох юмсан гэсэн сонирхол жишээлхэд маш их өндөр үйд юм лээ. Их олонч хүн гэр бүл болсон бид юм лээ. Тэгээ монгол төрж ирээс уурсчихлээр чи тэгээ биднээс ялгахдахгүй шүү дээ чи. Адилхан л нэг ойрд гаралтай л хүн тэгэл тэр дөрөө хэл хайлгын халхаа хэлгэр рүү шилжил засарчих юм чинь. Би энийг юунд дэрх гайхсан бэ гэсэн чинь илэмжинүү намайг сайд байхад халимгийн соёлын өдрүүд гэж хийгээд. Заахан бас нэг анги 2-2 жоохон нөлөөлсөн л дээ. Тэгээ халимгийн соёлын өдрүүд гэж яг энэ соёлын төвөргөө чинь дүүрээд. Тэгээд илэмжинүү тэрийг ирж нэ гэдэг. Тэгэд хин жавхлан одоо ирж дуулсан. Тэгэ жавхлан дуулж байгаад энд одоо юу ойрт хүмүүс гараа өргөө гэсэн чинь яагаад ч би огт анзаргүй байж хад баг заалны 90% гараа өргөсөн. Эргээ харсан чинь ихэнх нэмэгтэй ч. Тэгэхэр зэрэг ингээд монгол хүмүүстээ суугаад ирсэн одоо тийм халим хүмүүс их байд юм байна л да. Тэгээ энд ирчихлээрээ тэгэл явтай уфсас ирсэн их нэр шиг л харагдан шүү дээ. Тэр чинь тийм яриа мэрийн ч гэсэн тийм л байх юм чи. Тэгээ бид нэр тэгж халимг валимг чиж хардгууд бид нар чи одоо халимг гэдгээ их ядгуул байх л та. Тэгээд ингээд нэг хэсэг нь болоод оршичихсан уусууд их байна. Би бол ер нь баг бүрээдэ бодвол халимг нь бидэндээ
илүү их тийм илгэмсэг. Хөрхий тэгээд бүрээд байгаа бодвол бүр холч юм тоо. Тэгэхээр зэрэг бас тийм хандлага бол байдаг л да. Тийм учраас бид нар бол бас энэ одоо Оросын холбооны улсын нутаг дэвсгэр дээр байгаа Бурят, Тува, Халмаг гэдэг үндэстнүүдд бол бид нар чадлаараа одоо соёл өөрийнхөө үндэсний түүхэ хадгалахад нь чадлаараа тус дэмжлэг болох ёстой гэж үзээд би тухайн үедээ бол энэ бүгд найрамдах улсуудад зориулсан засгийн газрын цалин гэж гаргаж ирсэн. Энийг идэвхтэй ашиглаж байгаа нь бүрээдүүд ошин байна. Нөгөөдөл нь холдоод байх юм бас гэцэл юм л та. За өнөөдөр нэвтрүүлэг үзэж та бүхэнд сонирхолтой байсан гэж найдаж байна. Угаасаа энэ том өксайтан их олон хэсэг мөхлөгүүд бол чуваагдсан. Тэгээд тэдгэрийн түүхийг нэг цагт багтааны дээс амаргүй. Тэгээд дөнгөж сая тань ирсэн Монголын одоо ардын өсгөлт болон бусад 20 дугаар зууны түүхэнд халимгууд ямар үг үсгэсэн талаар тусад нэг нэвтрүүлэг болгож бэлтгий гэж бодож байна. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэг үүгээр өндөрлөө. Баярлалаа баяртай.